Сайн бацхан өрхөн мөд сонсогчдоо та бүхэндээ энэ өглөө өдөр арай мэндийг дэвшүүлье. За өнөөдөр манай хүлээлгийн өрөө подкастын маань хүлээлгийн өрөөний зочноор энэ хүндтэй ихэн хатагтай хүрэлцэн ирсэн байна. Энэ бол миний имээ. Аа сайн бацхан уу. Намаг намжим гэдгээ би Ариунагийн имээ нь байна. 70 настай. Одоо охин дээрээ герман дэрчээд зэнцэр зэ хоёртойгоо хамт сайхан байна. Тэгээд одоо энэ хийж байгаа подкастэнд нь орж та бүхэнтэй одоо өөрийнхөө сэтгэлийг хуваалцах болсондоо туйлын баяртай байна хүмүүд ээ. Эцэг амир кул гэр бүл байгаа зингээд имэтигээ охноор нь ингээд амир нээлттэй ярилцаж сууж байгаа гэдэг. Би одоо яг имэтийн ингээд бас нээлттэй ярилцах га байдгаараа ингээд сууж байна. Миний нүур жоох бас халахгүй л байна л да. Зүгээрээ миний хувь энэ чинь бол амьдрал юм чинь. Тэгээ манай имэ хоёрын бүх подкастыг сонссон тий. Ерөнхийдөө бол айгүй их дэмждэг ба та нар бас гайхчих магадгүй. Энний хоёр хүүхний аав ээж нар нь гэж ямар амттай байдаг байна аа гэж бодлоо. Тэний хүүхдүүд нь ингээл бэлгийн амьдралынхаа талаар яриад ахаар зэрэг бас гэрээ ханд ямар санагддаг байна аа гэж бодож исэн байж магадгүй. Тэгвэл манай эмээ одоо сэтгэлээ хэлнэ. Та бид хоёрын хийсэн подкастаас хасаад юу гэж бодож байгаа вэ? Оо их зөв зөвтэй цагаа олсон тийм нэвтрүүлэг хийж ин л гэж боддог шүү дээ эмээ. Бид нэр өгд чи одоо ийм юм чи байсангүй энийг одоо бид нарт учруулж хэлж ирсэн чи улс байсангүй. А эмээ нь бол одоо тэгээ насаараа хүнсний үйлдвэрийн микробиолог инженер Москвад сургууль төгссөн. А тэгээ бас үеийнхэн дундаа бол бас энэ талаар арай илүү одоо мэдлэг үзэж харсан юмтай байсан байж магадгүй. Яагаад гэвэл би ах нарын буйнаар Москва 5 жил суралцахдаа одоо тэднэрээс сурсан шүү дээ. Тэд нар маань бол одоо биднийг бодох бол арай элен далангүй ард түмэн. Тий, одоо анх очихт л бид нар хөөхдөө дөнгөж их ээж аваахаа өрөөс гараад очиж исэн. А тэд нар маань бол тийм уушээ соёл жоохон боловсрал илүү биднэрээс тэгээд нээлттэй. Тийм учраас би бас зөх хэмжээний тэднэрээс юм авчихсан байхаа гэж боддгийн. Яагаад ингэвэл одоо жишээлбэл одоо тэр илэн даланг үнсэлцэх, тэврэлт хийдэг юм бол бид нар мэддэггүй байлаа шүү дээ хөөхтүүд байсан юм чинь. А тэд нар бол тийм чөлөөтэй. Дээрээс нь одоо соц орнуудын Унгараас, Польшоос, тэгээ капиталист орнуудсаа Сир, Ангол, Африкийнхан эдгээд Куу бид нарт одоо бид нар бүгдээрээ оюутнууд байлаа. Тэгээ тэр бүгдээс бол бас зөх хэмжээгээр бэлгийн боловсролыг бол алсан байхаа гэж боддгий. А бид 10 жил байхдаа бол ерөөсөө бид нэр тэрнийг тайлбарлаж хэлжээсэн их эцэг шалга одоо ийм ийм ярих хоройтой хэрвээ ярих юм бол одоо юу ярьж ийн гэд баг нүдэн ороо дээр гарч ээж авдаа зодуулахар тийм хэмжээний байсан л одоо үнэн байдлыг л би хэлж гээ. А хойшоо явснаас хойш бол бид нэрээ нүд тайлагдаж бас энэ талаар боловсрал олж тэгээд одоо яаж бие авч явах гэдэг дээр бол бас зөх хэмжээний мэдлэг боловсрал өгөөд олсон гэж боддгий. За тэгээд ерөн бидний үед чинь хөдөө хотоор ялгардаг байлаа шүү дээ. Би бол одоо жишээлбэл Улаанбаатарын хүүхэд байлаа. Тэгээ 18 аймагаас манай хүнсний сургуульд очиж оюутнаа сурдаг байсан. А гэхдээ хөдөөнийхэн болвол тэр талаар биднээс илүү байсан шүү. Тийм мэдлэг нь үү? Тийм яагаад ингэвэл одоо 7-р анги төгсөөд л юм да. Сумааса одоо аймгийн төв рүү 10 жил рүү ирээл хөөрөх юм гэр орносоо олоогом чинь дотор байранд байдаг байж тэд нар. А бид нар ч мэдхгүй их хэсгийнхаа үр дээж байгаа л гарч ирж байгаа юм чи 10-аа төгсөөд тий. А тэд нар бол алин хэдийнэ тийм юм хомыг бол одоо биднэрээс төрүүлээд хийчихсэн л тийм л одоо мэдлэгтэй улсууд байсан. Тийм учраас ер нь бол би бодохдоо иймэрхүү нэвтрүүлэг хийгээд одооний хүмүүст харин жаргалтай юм. Янз бүрийн бололцоо олдсон тийм ээ. Дээрээс нь ийм янз бүрийн мэдээлэл авах юм ихтэй сонин хэвлэлдээр фэйсбүүкээр телевизээр нэвтрүүлгүүд яваад идэр байдаг учраас би одооний хүмүүстэй бол арай илүү эднэрийг бодох юм бол өргөн хүрээний мэдлэг олж авч байгаа гэж бодсон. Гэхдээ манай боловсролын систем одоо энэ бэлгийн боловсролын талаар нөхөн өрчхөйн талаар тэгээ шилжилтийн насны үед нь бол одоо сургуульд бол ерөнхий боловсрол сургууль зөх хэмжээний мэдлэг олох хэрэгтэй байхгүй юу? Энтлийн хичээлүүд ерөөсө орохгүй байгаа. Ормоор янцтай байсна програмаас хассан байх лээ. А тэгээ тэртээ тэргүй н орсон ороогүй хүүхдүүд бол яаж байгаа дөө одооний хүүхдүүдийн дунд ер нь тархмал байгаа байх гэж би боддгийн. Айгүй эрт бэлгийн хайцаанд орж байгаа гэж. А бидний үед их ороо орж исэн байхгүй. Ороо гэдэг нь жишээлбэл хэдэн нас байсан юм? За одоо би бол 20-той орж исэн. За. Аа хөдөөний хүүхдүүд бол ойлгомжтой шүү дээ 8 төгсөөл тэр дотор баринд орж исэн гэж санаж байгаа. Тэгтэр зэрэг хот хөдөөгөрөл хайцсан гол байсан байна л да.
Би харин дээр үе хүмүүсийг ялангуяа арай эрт ордог байх гэж боддог байсан шүү дээ. Ингээд хүүхэд мөхд 19-д 18-д гаргасан гэд тийм нөгөө айгүйх хүүхд омог шиг юм айгүйх сонсогддог байсан шүү дээ. Хотын бид нар бол тийм болцоо яг ихсгийнхэн дэргэд тэгэл хүүхэд л настай байлаа шүү дээ. Бид нар ч зүгээр үерхээд гар барихтал одоо халуу өргөдөг тийм ээ. Бид биевэндээ захаа шийддэг захаа гэж гоё юм байлаа шүү дээ. Дээр үйд чи. Аа тэгээд нэг хай кино үздэг. Одоо кино үзэхээс олон кино театр байсангүй дээ. Аа тэгээд голын эргээр хавар шалгалтаа хүүхээр чин зугаалдаг. Тиймэрхүүл маягаар байлаа. Гэтэ айгүй гоё санагдчихэв ингээ те таны насны хүнтэй бит хоёр ингээд бэлгийн амьдралын талаар сексийн талаар ингээд яриад одоо ингээд мэдлэг мэдээлэл аваад хоорондоо ингээд яриа сууж байгаа нь ийм одоо яг таны насны үеийн хүмүүс хэр олон ингээд яг ер нь нээлттэй ярьж чадах вэ гэдэг дээр бас айгүй асуулт байгаа байхгүй эргэлзээтэй байгаа байхгүй. Тэгэхээр ингээд ариунаг явд байл амар адтай ингээд те ийм лаг имэтэй амар кул те гэснээ имэн ингээд амар чөлөөтэй ярьж мэрэл ер нь бол надад бол амар гоё санагдчихэв те ингээд манай одоо гэдэг залуучууд бид нарт ингээд гой нэг юм хаалтыг ингээд арилгаж өгч байгаа юм уу? Тийм. Манай гэр бүл угаасаа тийм байхгүй юу? Тэгээд аль болохоор зэрэг охтуудтай, манай охтуудтай голдов. Нэг ганц хоёр хүн зээ хүүтэй, бусдан эмэгтэй. Тэгээд би хоёр охинтой, хоёр ахин маань хоёр охин, хоёр хүүтэй. Тэр хоёрыг л хүү яриад шв. Аа тэгээд ариуна маань нэг охинтой. Манайх бол ер нь тэгээд А тэгээ манай өвгөн болохтой зэрэг бас хойно цэргийн сургууль 4 жил сураад натаа хамт нэг 10 жил байсан. Тэгээ үерхэж байгаа бит өрс уусан. Дараа нь бас ажиллаж байгаа дахиад 4 жил актимд байсан. Тэгээд бас дараа нь актимийн дээд хөр сурсан. Тэгээ бит хоёрын одоо амьдрал бол ер нь сурсаар байгаа л таарсан. А өвгнийгоо хойно 4 жил актимд байж хад би өөрөө марксизм дэйнизмд ороогоор энд 3 жил сурсан гих мэдчлэн. Тийм учраас одоо би өнөөсөө алс байдаг учраас бид нэрт тэр их одоо юу гэх юм бэ? Одооний хүмүүсд л төвчгөхгүй л байх л та. А бидний үд чинь бол их үнэнч байлаа шүү дээ би өвөндөө. Тийм. Өвгөлийн амралтаар энэ. Гэхдээ манай өвгөн бол их одоо юу гэх юм бэ? Бэлгийн талаар бол их боловсрал сайтай. Намайг их айлддаг учраас би хоёроос илүү хүүхд гаргааг байхгүй. Яагаад гэвэл эхнийх нь том охиноо гаргахтаа маш хүндрэлтэй төрсөн. Оюутан байжгаад өвөлөрдөж гаргачаад ээжтэй орхио явсан. Тийм учраас нэг намайг хайрлсан л байхгүй. А тэр үчи хайрлтгүй зөндөө байлаа шүү дээ. Одоо тэгээд хүүхдэл олоод хүүхдээ гаргаад байдаг. Тэгсэн чинь манай өвгөн болох тэр за бит хоёр бол хол байгаа юм бэ. Тийм учраас өвгөл ингээд амралтаа ирэхэд ойртохгүй хаарахгүй тий. Ойртон готл хүүхд олчих магадгүй гэдэг. А өөрийнхөө одоо цэргийн ангийн эмч нь бол эмхтэй эмч байсан. Тэр эмчтэйгээ зөвлөлдөж жаад одоо спираль гэд нэг юм анх гарч ирсэн. А тэрнийг бол одоо авгаада тавиулж өгч явж байгаа байхгүй. Одоо бол тэх юм бол сүйд болж шүү. Тэгэ шүү. Хардаад одооний хөвгтөлд юу болох вэ? Тэгэ тийм л одоо ухамсартай боловсралтай намайг хайрлж хүндэтгэжсэн байхгүй. Тийм ээ. Одоо тэгвэл чи яах гэдэг намайг байхгүй дээ. Ийм юм тавиулчаад гэх юм тэгээд яг одооний охтуудын актер хартай гэж яв. Амар юм билээс. Эмэгтэй хүн тэгж уйлж унчих шаардлагагүй. Өөрөөсөө буруугаа яхах хэрэгтэй байхгүй эхлээд. Би яачих вэ? Яагаад энэ үнтэй одоо таар тохирохгүй болчих вэ? Энэ яагаад ийшээ тийшээ явчих вэ гэж. Тэгээд дээрэс нь хоёр дахь өөрийгөө үнэлэх хэрэгтэй байхгүй. Юугаар тутах юм бэ юм саага өгдөөд. Тийм биз дээ. Яа тэгээ тийм өөртөө ихтгэлгүй байдгийг би мэдэхгүй аа бид нар бол ихтгэлтэй л байсан байхгүй тэгээ ихтгэлээр л одоо амьдрал үнэлт юм чинь тэгээ би өвгөнд айгүйх баярлдаг байхгүй яагаад гэвэл манай чи хэрэггүй намайг эртэл намайг байх бол айгүй л чи өөх чинь айгүй хүндрэлтэй төрсэн эцээ эц чи надад хэрэгтэй л гэж хэлсэн аа ямар гоё юм бэ ёо өвөө айртай шүү респект тэгээ өвөө ясан гоё юм бэ танаа өвөө шиний хүнтэй нь олж авъя таан амьдралын хань өөрөө чинь хайрладаг хүнтэй суул хайрлал ундрадаг байхгүй. Тэгээд төрхийн одоо хүндрэлийг бол мэдлээ шүү дээ миний өвгөн. Бараг намайг алдчихлаа гэж бодож исэн гэж байгаа юм чинь. Тийм учраас бит хоёр ер нь манай гэр бүлийнхэн дажгүй шүү тэр тал дээр. Угаас нөгөө ариуна бараг ихний дугаар дээр ярьжсэн баг тий. Эмээ өвгийнхээ айгүйх ярилцдаг гэсэн. Эмээдгээ айгүйх тэмний талаар ярилцаж их мэдлэг авч исэн. Тийм юм ярьжсэн шиг яг санагдаад явчлаа. Тэгээд харин тэрнээс харин тийг эхнээлхтээ би угаасаа яг эмээ өөр төр өссөн болохоор тэгээд
айгүй нээлттэй ирдэг гэсэн. Ялангуяа эмээтэй бол тэгээ одоо ч гэсэн бүр ингээл барай деталь явах гэдэг юм биш үү. Тэгээ эмээ бас айгүй тийм сайхан ойлгосон шүү дээ. Дандаа өгтөөдтэй юм чинь тий. Намайг миний үгүй яаж хайрлаж ийсэн тэрний хүчээр би яагаад жаргалтай амьдарч байна. Одоо хүүхэд цөөтөдэй жаргалтай гэж байгаа юм биш. Зүгээр биний эрүүл мэндийн талаас тийм одоо доголдолтой байсан учраас хоёр хон хүүхэд гаргасан. А тэгээ хоёр хүүхдээ болоод одоо улсдаа хэрэгтэй хүн болох л гэж харамсан бид нэр мэдлэг боловсрал олгосон. Тий. А тэгээд хамгийнхан том зээ манай энэ ариун бол тэгээ зээгээ бол их цэгн хол байлаа алсад. Тийм учраас битэрийн гар дээр өссөн. А тэгээд зээгээ бид нэр юугаарч тутагаагүй хайраа тутагаагүй. Зөв тутагаагүй гэдэгт тийм одоо эд хогшил хөрөнгө биш тийм ээ. А ариунод бол цохим дээний боловсрал олгосон. Нэг эмээгийн хөхтөд нэг эмээгийн хөхтөд нэг юм байх юм. Тэгээг ин гэсэн чи бас эмээгээ санчлаа. Миний найзыг үс юм ээ. За адилтай бол адилтай. Эмээгээ ч өмнөөс шүү. Нэг эдгтэйг эмээ төр үссэн охтуудыг ингээ хараад хараа айгүй юм нээлттэй жоохон тийм нээлттэй байдаг юм шиг санагдсан тийм ингээл яриа хөрөнгөс сүлэл нэг эмээтэйгээ ховж ярь сусаараага тийм болчихдгийг юм уу яа. Яг тийм дундаа нэг цаг илээ дахтай цай тавьж байгаа л ярьдаг гэж тоорвол яа тэгж ярьдаг байна. Гэхдээ эмээ өөдөр өссөн хүүхдүүд хайраа тутдгүй л байхгүй дандаа хайраар бялхаж өссөн. Тэгээ настай хүнийг айгүй хүндэлдэг. Тий их өрөвчхөн тусч тийм л хүн болж хүмүүждэг юм да. Зүгээр гейм нь бол яхаа ихлүүлдэг таа. Одоо тийг ирэх болсон хүн энэ ч нэг сууж байна. Би их тийм амар та нарыг хизээ нэг ирэх байгаад ташраадсан юм. Айрон нам бол ирэх ч гэсэн эмээ өгөө зааваж байгаагүй. Ерөөсө сургуульд ороод нэгдүгээр хөрсөн хагасаас хойшл өөрөө бие дааж ажилласан. Тэр одоо дадлах хийжсэн газрууд нь бол сайн оюутнуудаа нөгөө тэднэр ч ашигтай шүү дээ телевизүүд шууд телевизэд ажиллаж исэн байгаа чи тий. Яагаад нэг бол хагасаар салинжуулаад үгүй оюутан үнэт чи 300 гэдэг чи их мөнгө шүү дээ 300 төгрөг гэдэг чи тий. Тэгэл битэрэс өөр мөнгө авч байгаагүй. Ерөөсөө төгсөн төгслөл дандаа өөрөө болгоод өшөө би харин мөнгө авчихсан. Эмээ би тийм мөнгө оллоо шүү гэж. За одоо нэг үнцээс тодорхой одоо тэгээд миний нэг PR би нэг сонголт өрсөлт гэж байгаа юм шиг нэг нэг өрсөлт гэх юм байх хүмүүс. Тийм сонголтын тийш тийг яа сонголт гарлаа за за. Сонголтын сурчлагаанд авах гэж байгаа юм шиг амар нэг герт нь өрчихчихэл нэг ээжээс ярьлага байлаа одоо шиг эмээс ярьлага одоо гэсэн. Үнцээс тодорхой. Окей за. Бид хоёрын хувьд хоёр хит хоёлын хоёр дахь дугаар дээр ярьж илээ те нэг юм чулуун зүсгийн юм яа нэг худлаа эмээ өөнөрийн маань үйд гэдэг л чи хоёрын ярьдаг тэгвэл теорем одоо худлааар таарч ш нь нөгөө үлгэр домгийн юм шиг секси одоо юу гэдэг төсөөл байдаг байсан бах гэж боддог гэсэн чинь худлааар таарч байгаа хгүй тийм үү за шууд л асууж л та одоо одоо яг эмээг шууд асууя яг газар дээр нэгээ та хариулаа л тэгэл энэ асуудлыг шийдчихэ те яг одоо бид нарын ойлголтоор бол эмээ өөнөртэй ингээ харахууд яг нөгөө юм а хийдэг ч юм уу тий эсвэл нэг тиймэрхүү ойлголттой ингээ биби нэг хардггүй ч юм уу эсвэл нэг юм юу гэдэг зүгээр л нөгөө нэг одоо яг бөөнөрөг гэрмэр дотор байдаг болохоор зэрэг нэг майгу тийм дуу ч юм уу багтай ч юм айгу тийм хаалтмал зүү байдал хийдэг байсан гэсэн ойлголт одооний залуучуудын дунд ингээд байгаа тэр нь ингээд анхаа шахуу юм болчиход яваад байгаа байхгүй юу тэр тийм байсан байж магадгүй а бидний хувьд бол бид нар ерөөсөө гэр бүл болол тустай харсан байхгүй тийм учраас битэрт бол проблем байгаагүй а тэгтээ бол гэрэлтэй ихгүй шүү гэрлийн унтраа нэсээ одоо нөгөө жижиг гэрэл хасаа а за бас тийж очно бүрдүүлсэн байж юм тэгээс хахаа уян голоо хөгжим тавина оо хай төгсөөс бас өөршөлтэй сайн бас юм баха А тэгэд нөгөө өрөөнд октод байгаа учраас бас тэрнийг харгалзна хүүхдүүдээ октод унтуулна. Бид нэрч бол ядраа л унтаад өрт хүүхд юм чи өөргөө. Тийм шүү дээ. Тий. А тэгэд одоо team ажил хийсний дараа бол нөгөө байранд байсан болох дор бол угаал гарчлагаа хийн. Тэг гэрт байсан улс бол бас хэцүү нөхцөл байсан баг тий. Ойлгомжтой шүү дээ. Олоолаа ингээл тойрч байгаа юм чи тий. Тэгэл одоо яаж хийдэх шүү байсан бол тэгэл бас дотроо бид нэр ярина шүү дээ. Оо тэгэ болгохтгал байхгүй гэл манай найзууд тийгдэв. Болгоол тэгэл 6 7 8 хүүхдээ болсон байдаг болоо л байдаг. Тэр олон хүүхдтэй болох бол би боддгийн. Одоо нийгмийн тийм байсан. Яагаад нэг бол одоо бол аборт чөлөөтэй болчлаа шүү. Тэр үед бол абортыг ямар нөхцөлд хийдэг байсан гэхээр одоо хүндрэлтэй над шиг тийм одоо хүүхд тагч гаргахаар үуч юм уу. Эсгүүлэнд одоо нөгөө кейсэр хаалгаа хийлгсэн хүнд бол зөвшөөрдөг. Эгээс үрчэн бүр өөрөө төр чадахгүй нөхцөлдөлд хийж байгаа шүү. Одоо нэгтэй ажилхан цахиад байгаа гоо тед цаг төрөн шүүгээд хийсэр хийлэхгүй. Тийм. Аа тэгээд ерөнхийдөө манай улсын хүн амын төлөвлөлт нь бол хүн ам их баг байсан учраас өсөх.
Тийм бодлоготой байсан учраас юуг бол зөвшөрдгөө. А тэгтээ тэр бол бас их бүдүүлэг алдаа гэж би боддөг. Яг нь тэрнээс болж хувиараа тэгээ эмч нартай одоо ариун бас нөхцөлд эдгээр хийж олон хүн бас амиа алдсан. Тийм тэрний үе бол буруу шатдаг. Хэр хүсээгүй жирэмслэлт эдгээр байсан бол одоо чөлөөтэй л хийх хэрэгтэй байсан. Одоо тэгээ яг манай нийгэм тийм байсан юм чинь. Эмээ хэвчэ гой сэтгэж шүү. Тэгээ ер нь бол ингэж боддог эмэгтэй хүмүүс эрэгтэй хүмүүс ч айгүй бараг цөөхөн байгаах тийм ингээл байгаа. Аборт хийлгээл, аборт хийлгэжлээд одоо тэр чинь бас үнэхээр асуудал нь болоод хүсэг хүчмэслээс болоод аборт хийх асуудалтай ажсан бүр шаардлагатай байсан ч юм уу. Тэгэл дараа нь хүүхэд мөхтэй харж байгаа. Ингээл янз бүрийн асуудал байхад ингээд бүр хүний эмэгтэй хүний одоо яг өөрийнх нь хүслийг нь одоо юу гэдэг нь өөрийнх нь хүсэж байгааг ингээд бүр автоматар цаанаас нь заримдаа хорчод байгаа юм шиг бол заримдаа тэг санагдаад байт юм шиг. Тэс одоо орч уухаар бол нөгөө юу л ахгүй эмэгтэй хүний хүчрэхэл гэж ойлгож байна шүү дээ би тий. Тийм биз дээ чи үсээг жирэмслэлтийг тасалж өгөхгүй байх гэдэг чинь. Дээрээс нь тэр тасалж өгөхгүй байгаа учраас хувиараа одоо их сони сони юм хэлж шүү дээ. Манайхан ч одоо савнгаа ус шахуулсан л гэж хөөш одоо өгчихгүй яасан юм бэ гэл манай найзууд чи. Аа хэцүү байсан гэж. Тэгээд одоо мэрэгшлийн бос хүнээр хийлгэн тэр чинь. Тэгээ олон хүн бас амнасаа алдчихсан. Тэгээ олон хүн салгацдаг байсан шүү дээ. Хүүхэд хахад л эмээ нэг эмээ өө энэ янз бүрийн яриад сонсож хахад хоорондоо ярьж хахад нь юу ямар эмний там бэлээ нэг таман уудаг. Тэгээ дараагаар нь тэрний чинь яа гэхэд өшөө тим юм хийжээ тэр чи одоо цэвэрлүүлэх хэрэгтэй байхгүй одоо тэр чин одоо гарчлаа гэхэд дараа нь хүү одоо ихсмэгсн үлдсэн байгаа шв. Тэрнээс нь цэвэрлүүлэхэд очиход хин хийсэн тэрнийгээ олж өг тэгэхгүй болоод хийхгүйгээд одоо бас ийм дүрмтэй тэгэж цаг алдаж бас хүний амнаас алдчихсан одоо цөөнгөө тохиолдол байгаа. Тэгээ би ани өвгөнд айгүй хайртай итгэдэг чи миний өвгөн ямар сайн хүн бэ нэрэ. Нэрэ тэгнэлтэй удаан байхгүй жаад өвөл амралтаар ихэд олж л таар штт тийм биз дээ тий. Тэг чи намайг хайрлаа тэг спитэг спиральт 11 жил явсан гэдэг бод. Тий. Тэгээд энэ ч одоо танил талаараа ч юм уу таны хэлдгээр нөгөө өвөө зэргийн ангид танилтай байсны хүчин тань тавилж өгсөн гэж ярьж байгаа шиг хэрэв танилгүй л байсан бол өөр хамгаалалт арга одоо тухай үед байхгүй юм шиг таарч байна уу? Байхгүй байхгүй одоо тэр гандомчин байхгүй байлаа. Тийм үү? Тий. Одоо янз бүрийн таблет байхгүй байлаа. Юу ч байхгүйсэн гэж бод. Гэхдээ ямар сайн дэ хөөхд олцоо цаан чи савнгаа өс явуулаад өөх шахаад явж байгаа. Тэгээ одоо хуанлын хөтөлгөөс л өөр аргагүй. Тухайнлыг одоо хэр ашигладаг гэсэн юм уу? Ашиглдаг л байсан баг та. Мэдхгүй ээ. Би чинь тийм ашиглаж ярахаас мэдхгүй. Би тэр хоёр талд сурсаар байгаа. Тэгэл ирээд нэг хоёр нэхний хөөхтэй гаргаад өөх шахаал дараа нь спираль тавиул. Тэгээд спираль тавиулаа гэм байна. Тэгээ 3 жил болж исэн чи багын маань нөгөө манай хадам захиалж гаргуулаад 3 жил хахстай хахсын зөрөлдөлт манай ирч. Таны үед юу эмгэгтэйчүүдийн эмнэлэг мэмлэг юу хэрэг байдаг вэ? Манай макамна дээр бол сайн. Сайн байна. Макамнад бол бүр 2000 гаруй ажилчтай дан эмгэгтэйчүүд дийлэнгийн 100-ы бараг 80% эмгэгтэйчүүд ч. Тийм учраас дотроо бүхэл бүтэн амбулаторитой байсан. Тэгээ амбулатор нь бүхэл бүтэн 2 эмгэгтэйчүүд эмчтэй. Тэгэл бид нэг хүнсний өдөрт ажиллаж исэн чи уйлрал болгоно. Шинжилгээ өгнө, бүх үзлэг шалгалтаар өгнө. Дээр үед чинь бол ер нь тийм албан журмаар гэсэн. Албан журмаар юу хоёроос л тэм дүрмтэй. Тэгээм учраас бидний эрүүл мэнд их сайн байсан. Яг нь бол хүнсний газар ажиллаж байгаа бас эрүүл байх хэрэгтэй. Шаардлага хүндтэй стандарт сайтай байсан байхгүй. Одоо бүх өнгөрсөн юм бол муулж болохгүй. Тийм. Тэгээд одоо үнэхээр л тийм ажил хөдөлмөр эрхэлдэггүй байсан бол одоо зүгээр жирийн ард эмгтэж дэмэлт очиж үзүүлээ. Би ямар нэгэн байдлаар шинжилгээ өгөх юма гэхэд байх юм лий хэрэг байх уу? Оо яг эмчлэгчүүдийн эмчнэр бол байсан шүү дээ. Эмнэлэг бол байсан. Эмнэлгүүд бол их сайн ажиллаж байсан шүү. Тэр үеийн эмчнэр ч юм бол тангараа их сайн билэрдэг гэсэн шүү. Яа гэвэл хүний одоо амнаас хариуцж байгаа учраас тэг тангараа өргөж эмч болдог байсан байхгүй. Одоо нэг эмчнэр ч гэсэн сайн л дөө. Эмчнэрт бол би хайртай. Эмчнэрийг би муу хэлдэг юм. Зүгээр дээр үеийнхтэй харьцуулахад бол бас өөрчлөгдсөн. А дээр үед бол тэр чинь улсаар бодлогын шугамар эрүүл мэндийн үзлэгүүдээр оролцдог байл шээ. Яг нөгөө эмчлэг үзлэг гэсэн чинь сургууль дахад нэг эмчлэг үзлэг гэл нэг юм ордог байсан. Өгтөө үзлэг гэл. Тэр надаа ерөөсө таалагддаг байсан гэл. Намайг үзүүлэх дургүй ах чи аваачаал намайг үзүүлэл. Тэнгүүтээ нэг байж агаал нэг юм шуум гараал тэр анги охин жирэмсэн гинэ тэр үдцэн гинэ гэл сургуулаар тэр охиныг тэгэл муулаал тий. Тэр багш нь хэлээд нөгөө эмчин цаашаа тараачдаг юм уу? Хин цаашаа тэгээ тараачдаг.
Тэр ерөөсөө амар ёс зүггүй юм шиг надад янанатаа бол тэгж санагддагс. Миний тэгэл амар уур хүрдэг ажлаа. Тэгэл би дандаа тэр өдөр нь худлаа яриал. Миний юм ярьсан гэл. Тэгээ дандаа худлаа яриа болтчихдаг гэсэн. Манай ихч намын санаж байсан болохоор тэр юм. Дандаа азолж болтчих таардаг гэсэн. Би ерөөсөө тийм юм айгүй дурггүй байдаг гэсэн. Тэгш тийм талаасаа тэнэг байхгүй миний. Чиний эрүүл мэндийн төлөө үзлэг хийж өнгөж явах чинь тэрнээс сухтааж ийн гэдэг чинь хичнээн дургүй байсан ч үзүүлэх л ёстой байсан байхгүй юу? Дээр үед л тийм журамтай байсан. Дөрөм бол журам. Тэр чинь таны эрүүл мэндийг хамгаалж байгаа байхгүй юу? Тэсэр таныг тэгэж муугач үүсгэж байгаа юм. Чи юунд айдаг? Өөрөө зүгэрлэн болоод. Зүгээр нэг юм өвддөг юм тий. Тий айгу нэг юм хүнтэй айгу зүв харт айгу мух хот дүнгэж нөгөө октоод ч анх тэр орн дээр гарч үзээгүй байгаа. Ингээ мэдгүй байгаа шүү дээ. Би одоо ихний анх удаа тэр эмэгтэйчүүд орно буруу хараа илтчихдэг байхгүй юу? Намайг өгтлээ загна. Бүр ингээ шокын дортол тэгээд ахиж бараг тэр орн дээр гарахгүй бол намайг загнаж байхгүй. Тэнийг юм хайша маши салгалчаад малгалчаад гэж зааж хинт зааж өгөөгүйч би одоо тэрэн дээр ингээл буураараа л ивт юм ах гэж бодлоо буураараа ивтсэн чи арай тэгж загнуулаа тэрнээс хойш би ер нь жоохон ингээд нэг юм дургу тийм ээ дургу болцоо яг сургуулийн үзлэг болохоор л ингээл за яршиг хэрүүл нэг юм дээр сургуулийн эмч хайрцаа тийм ээ хайрцааны доголдол тийм сургуулийн эмч одоо охтуудад маш тийм болгоомжтой хайрцах хэрэгтэй байхгүй хамгийн түрүүнд ангийнчин багшийн буруу бас ангийнчин багш урдаар охтуудаа бэлдэх хэрэгтэй байсан. Тэгээд одоо манай ангийн охт орлоо шүү дээ. Эмч чинь болох теэр анх үзүүлж байгаа охт юугаа мэдэх мэдэж юу ч мэдэхгүй шүү дээ. Энд дээр ингэж хөлөөтэй ингэж бай. Одоо өмдгөө орон шүүч гэдэг юм уу те. Бид нар ч бол манай ангийн багш их сайн багш байсан. 10 жил манай Галя багш манад бид нар бэлддэг байсан байхгүй. Тэр талаар бид нарт проблем байгаагүй. Би ягаад чи азтай ч гэх юм уу та бас. Үгүй би азтай байхгүй. Ингээд юмтай гай текс ирээл одоо ингээд бэлгийн дурлалын талаар сонсоо сууч гэдэг чинь бас нэг бодлоо ингээд би одоо 2-р үеийнхээ дээшээ 2-р үеийнхээ ингээд шүжилүүдтэй яж чадчих гэсэн байхгүй. А таны хувьд шилэл та одоо ингээд бидний насан дээр байхдаа нэг юм гэрийнхэнтэйгаа ч юм уу те хэр их ярилцах боломж байсан. Одоо яг Юу ярих вэ дээ? Ээж маань ойдолч ноормч. Аав маань тэврийн жолооч. Хөөх амт нэг 6 хүүхдэд тийжэх гэл нэг хоёр чинь. Нэг нь гэрээрээ ойдлаад өшөө 100 унаас төгчихсэн эмээ маань байсан. Тийм, юу ээж аваа би юу зовоодгүй. Тэр талаар бол ангийн багш одоо сургуулийн эмчэд биднэрт одоо юу өгчээс нүг гэхээс ээж аа бол байхгүй шүү. Ямар санд 10 төгсөөд ихсгэн нэг ч удаа ихсгэн ор сууж үзээгүй бол Одоо тэгээ өөрөө хэлвэл бас магтсан болох байх та. Энэ чинь 10 жилийн онц төгсөж л 5 онц ээзэн байлаа. Насанд дээр гарчсан байлаа. Тийм тэгэл одоо сакс тоглоно, гар тоглоно, теннис тоглоно. Одоо манай гэрүүлч ер нь жоохон темирхүү л дээ. Спорт гэх юм уу. За. Танай хүмүүс тааг уу тийм ээ. Тэгээд миний сонголт юм болчлоо шүү. Би нэг өөрийгөө магтаадах гэж байна. Атик макт за яршиг эмээний үс мэд ярьж штэ чи эмээ тэгээ ярьдгүй эмээ эмээ тэгээ айгу ер нь хүүхэд ахтаа бол зүгээр нөгөө эрх юм балаа л хүүхэд яг ингээл эрхлээл хамт унтаал мөм зөм юм барил тэл тэр янз бүрэн тийм ярихгүй штэ баг банд манд манай гадаа хүн ирэл банд манд намайг гэсэх юм бол манай өөхөөгөө олчдаг гэхгүй юм уха сахал самбаа нургасан юм яг чам чамаар энэ манай ингээ хүүхдээс штэ хэрэггүй хөөгөө явуулсан дээрээ чи ингээд тий ерөөс тэгж юм өвөө мөвөт бол ерөөс тийм ярихгүй. Тэгээд оюутан болж ирээд нэг нэгдүгээр курсээсээ хойш нэг жоохон хол амьдраад ирсэн чинь яг юмаа ярьж эхэлдэм билээ. Ярьж эхлээл би одоо ингээ анхны залуутайгаа тэгсэн мэгсэн гэл яг юмнуудаа яг гээд юмнуудаа жоохон яг өмнө дараал ирэнгүүд ярьж эхэлж байгаа байхгүй. Өмнө болохоор ерөөс тэгдгүү нөгөө чихэр боо моо тэгээд нэг тийм хэрэл урал тэгээл бид хоёр чинь тэгээд зурлаа ярьдгаас өмнө чинь тийм юм ярьдгүй байсан байхгүй. Одоо л тэгтээ нээлттэй ярьдаг. Хараа хаачч. Эмээ надад яг тэгж хэлдэг байсан. За цаагаар ч үгүй амтаа одоо янз бүр болцсон. Янз бүрийг дуулдах юм ариунаа минь. Одоо янз бүрийг л моо мэдээд дуулдах юм зүгээр өөртөө л харчихтай яваарай гэл нэг юм тэгдэгс аахгүй. Би тэгэл тухай чинь нөгөө нэг хичээр ингээ ариунаа чинь 11 тэгс залуу молоод ингээ бүрхэж бүрхэж тэгээ явцсан маа. Эмээ тэрийг одоо юу гэж боддог байсан бол би одоо асуумаар санагдтыг. Ингээ танаа хөвгт чи ингээ жоохноос ингээ залуу молоод таа бүрхэж бүрхэл явж яхад юу бодогддог байсан болоо. Үгүй би өөр нэг баярлж ирсэн гэд бод. Яа тэгвэл оройтдаг байхгүй нөгөө ангийнхан мангиантаа хичээл аваад автаа. Оо би тэр унтахгүй шүү дээ. Юу яарч ий? Нэг гар утас бас тэр үед гарцсан байсан юм аа. Олоо зөгсөн. Тэгээ би утаслал нэг гэрийн хаутсаар утасдах тэр зэрэг л өвөө. Манай өвгөн чих сүртэй шүү дээ. Ерэн цэргийн хүмүүс чи аягүй сүртэй.
Тэгээ бас ядах нь тэр нөгөө модны хоёрт чинь тэр гаранд хил эдэр бариаг багт чинь бас харагддаг байхгүй тэр 38-аас дээш өгсөж байгаа эдэр. Нөгөөх нь том байрлал байсан чинь харагддаггүй. Тэгэл юу болж ийнэ ариун хэзээ ирэх чинь гээл тэгэнгүүт л явж ийнэ юмаа санаа зулд. Гэхдээ чи ангийнхаа хөгтөр хөргөөлээд гэж хөргөж ийнэ гээл. Тэгэл гашаан юу манах чинь байшингаа гадаа гашаатай л да. Гашаан дотор орж ирэнгүүт нь амар авах. Орой эртэл унтхгүй. Тэгээ энэ маань зовоод бүр орой гарч чадахгүй. Нөгөө эмээ өвөө хоёр унтхгүй. Тэгэл өвгөн чи бас өвчгөн чинь яаж ийнэ гэхдээ зэрэг. Гэхдээ чи яг ганцаараа явж байгаа л ингээд утсаар утсдах дээр зэрэг нөгөө тэр үт чи утсан утсны дээр айгүй их байгаа үү тийм. Тэгээ яг нөгөө утас чинь дугаараа хөөхт чи ярддаг тэгэнгүүт нь хоолойг нь боочод яах юм. Манайх нэг балай тэр урдаас төмөр замын техникоо мартлаас юм сувг 70 дагаж гэддэг байхгүй. Тэгэхээр тэнгээр бас их тийм дээр юм юутай. Тэгтэрсэн зэрэг нэрээ тийм юм болоо хэрэггүй бай хөөхтөрөө утас уу. Эртэл нь бүлтгэн юм яасна. Тэгтээ яг тэгдэг манай эмээгээр бас яг бүлтгэнсэн сууддаг ус. Яа чив гэд бүр уцтаа дараа салахгүй. Ар болоо уцтаа салахгүй би бүр ямар ядаргаатай юм бэ. Нэг болохоор гертээ сухаар гар түнтэй танилц түнтэй танилц олон залуутай уулзж залуучуудын сайн моныг та мэдэж аа. Манай мэдэн да намайг тийч хөөж гаргадаг басахгүй. Гарахаар юугаа гээ нэг нам шахаас юм байж дий. Тэгээ гарахлаар ингээ араас уцтаа дуна. Тэгээ араас уцтаа дахаар нөгөө санаа зов заа хоёлаа нөгөө нүдэн ширгээ харж байгаа да. Айгуул яршиг харийг. Тэгээ оронгуудаа уурална. Хээл нэг гараа явахаар уцтдах юм. Тэгээд нэг гарахгүй байхаар цагдах юм. Бид нэр зам байхгүй. Тэгээ би ариун нэг хөхтөө өрхөөд эхлэнгүүт нь баярлж байгаа. Одоо имэн 50 унтлаа. Чи яг нүдэн дээр хөргөж ярьж шүү. Эзэнтэй болсон уцаар тэгж байгаа байхгүй. Эзэнгүй ахтар чи айж байгаа юм чи. Эцэнгүү юу? Тий. Замшнтай тэгээд үлдчихсэн. Одоо нэг эзэнтэй болъё та. Манай юм л одоо бас тэгэл хэт. Одоо эзэнтэй нэг юм одоо эзэнтэй. Чи үл оройтж байгаа байхгүй. Гэхдээ. Зоо баруунхны үед бол 36 долларт гэрэлдэг юм байна л да. Энд хараад байгаа. А манайд бол 30 хүрээд нөхөрт гараагүй хүн бол одоо тэгээд бас их сонирхолтой. Би ингээд нөгөө нэг шилмэл нэг бол шилмэл хүнтэй суун. Багаа сонирхолтой гэж авц үзтээ шүү дээ. Яа гэвэл энэ хүүхд жоох юмтай ч юм уу юм. Гэхдээ нэр их гэж ярьдаг би чамд л гэж хэлдэг. Чамд хайр тавьж байгаа гэж хэлж байгаа юм тий. Аа имээ хэлдэг яа л гэдэг бас. Хамаагүй тий. Энэ чүрээд гэрлэх хүн нэг юмтай гэж байгаа байхгүй юу? Юу нь болохгүй бай. Та хэд яг сонсож байгаа бах тий. Та одоо 30 хэрвээ чи 30 хүрсэн бол имээ чи яг ингэж хэлж байгаа гэж би яг бодож чинь бүр 100% итгэлтэй байна. Яг ингээ цагаасар одоо цагаасар яг болох чинь тий цагаасар үеэр яг юм асуулаа тавигдэнтэй. За хэвээр нэрээ сэтгэв сайхан хайлж өглөө өөр нэрээ. Тийшээш нэг юм. Ерөнхийдөө бол та нартай яг ямар үнцэг хүрэхийг хүссэн бэ гэвэл тий. Аа ээж тэгээ аавтайгаа одоо бид хоёрын яриад л дэг штэ өсвөр үеийнхаа залуучуудаа ээж аав нартайгаа яриач ээ гэж яриад тэгээ тэрэн шиг эмээтэйгээ ярихад нэг иймэрхүү яриа гарах нь гэсэн үг тийм байна. Эмээнэр нь бол илүү юм хэлж өгөх шүү миний хөөх. Ер нь арга. Тийм баха. Хорогийн насыг 70 жил өлтөж байгаа юм чи. Аа залуу ээж аавч болох дээр өөрснөө залуухан бас арья нөгөө бидний шиг их юм үзээгүй амьдралын туршлага өч одоо багтаач гэж хэлэх юм уу? Эсвэл ажил төрлөөс одоо ч нийгэмд ажиллахгүй бол мөнгө олохгүй бол амьдрахгүй ба шүү. Ажил гэж гээд өөр хөөхтэй харьцдаг байхгүй. Тий, одоо тэр бол том алдаа. Манай нийгэмд байгаа том алдаа. Тий, стах баярлалаа та хоёртай ингэж хамт сууж ийм сайхан бүр яриа өрнөсөн. Би одоо энэ бол ингээд бүр түүхэн тэмдэглэв шттэ юу гэж бодчих. Би бол ингэж нөгөө имэтэйгаа тий, бүр ялангуяа бэлгийн амьдралын талаар бол хөрнөө нэвтрүүлэх байхгүй байх гэж боддог. Амиг ихтэлтэй хэрэглэхээрээ. Бараг байхгүй хаа. Хам тий. Ер нь бол тийм имэтэйгээ бэлгийн амьдрал яриа суучсан тийм нэвтрүүлэг би бол сонсоогүй. Яг хөө гадаад ормоорнд ол байдаг л аа. Монголд бол нөгөө нэг хаагтмал эмээнэр нь одоо ээж автагаа ярих хасайд хүмүүс чинь баг эмээтэйгээ бүр за боли гэдэг. Айгуул тэг суудаг баг. Өгшин бид нэр тоохгүй л байхгүй. Ари ясэмн дээр л ярина шүү дээ. Ясэмн дээр манай яг одоо эмээ өвөнөр маань илүү тий. Залуу байсан хүмүүс л юм чинь ер нь бол сайхан л ярьж байна л та. Настаа болохоор жагсаалаас гаргачдаг байхгүй бид нэг тий бишээ. Бидний өшөө. Айгуул хараа илүү гой гой нэг үнцгүүд гарч ирд юм санагцаа яг нэг. За тэгээд ийм сайхан нэвтрүүлэхдээ оролцуулж гөгшин намайг тоож одоо амьдралын үзсэн практик туршлагаас минь
та нартаа хуваалцсандаа маш их баярлаа. Та хоёрынхаа цаашны одоо энэ подкаст хийх подкастыг сонсож байгаа одоо залуучуудаа илүү одоо их сайхан өргөн мэдлэгтэй, тэгээд орчныхондоо түгээсэн хань ажилтайгаа ирээд хань ажил олоогүй нэрэд тухайн хань ажилтай аз жаргалтай сайхан амьдрахыг хүсэн ерөөё минь. Баярлаа. Баярлаа. Биднийг бас сонссон тий үзэгч та бас үзэгч уудахгүй үзгэн л дээ. Тий сонсогч та бүхэндээ бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. За миний нэг Яг одоо энэ өнцгөөс хэлэхэд танд айгүй их баярлалаа те бит хоёрын дугаард ингэж айгүй зориг гаргаж те манад ингэ за бит хоёр яриа бит хоёртай яриа гэдэг те зөвшөөрсөн гэдэг ч юм бол ингэдэ өөр амар агуу агаахгүй ингэ бит хоёр вау те танаа юм зөвшөөрсөн би бүр ингэ ямар лаг юм бэ гэж зүгээр би баг ингэ шокн дараа сандрал баг өөрөө сандраад ирж байгаа байхгүй тэгээд яг танд бол баярлалаа гэж хэлээ амар гоё юм нэг юм гоё нэвтрүүлэг одоо гоё дугаар болгож өгсөн манай энэ дугаарыг за тэгээд энэ дугаараа 2-1 хөөхөн нэг сайхан юмхтэйтэй ярилцсан нэг дугаар болгоод өндөрлөе гэж бодож байна. Яг сонсож байгаа хүмүүс маань бас эргээр сүргээр альгаар нь хүлээж авсан байх тийм. Үнэхээр 100% бүх хүн таалагдах бол алгүй шүү дээ мэдээж. Гэхдээ яг нөгөө насны зөрүүтэй хүмүүсийн хооронд ийм одоо сексэн талаар бол ийм яриа өрнөхний гэсэн бас нэг өөр үнцэг юм уу да гэж миний хувьд бол сарч байна. Харин тийм яг ийм яриа өрнөж болдог шүү гэсэн нэг гоё юм юм өгөөд байгаа юм шиг одоо юу гэдэг мессеж их чашаа яг нэг юм сэтэлч юм уу те дараагийн удаа таа ч гэсэн ээжтэй гэж юм уу ярилцаад нэг ярилцгаж оролдоод үзэрэй гэж хэлмээр байна. За сонирхол бас сонирхол байх юм шиг те нэг юмээс хэлдэг шнь тоож ярьсна гэдэг шиг хэрэг хүүхдүүд нь асуухгүй бол нэр мэдээж ярихгүй хүмүүс айгүй болон байгаа шьт асуул та ярьдаг мэдээж те өр хүүхдтэйгаа ингэж юм асуугаа байхтан гачингаа чим ярьдаг хүн байх уу сонсон бит та хэд яг эмээ өвөө гэд ингээд асуувал та нарыг үйдгээл ингээд асуух юм бол эмээ өвөө чинь хүүхдээ ямар нэгэн аюул ослоос хамгаалахын тулд амьдралын эрсдэлгүй байхын тулд бүхэл юм ал уудалт дэлгэн шүү дээ. Эсвэл би тийм нээлттэй хүн юм болов бас магтчихгүй магтдаггүй бах та бас нээлттэй хүн байж магтдаггүй бах та ер нь бол аюул нээлттэй хүн шүү дээ. Өөр тэгэж одоо бас Монгол бүх эмэгтэйчүүд одоо бүх эмээнэр одоо эмээнэр гэх юм чаашаа тий бүх одоо бид нарын дээр үе хүмүүс За уучлаарай. Энд нэг гарчиг нэр олж өгөл төө энэ эмээнэр дээр үе хүмүүс гэдэг. Дээр үе бүсгүүчүүд. А дээр үе бүсгүүчүүд. Бүсгүүчдээ ярилцаад үзээрэй. Нэг өөр болсон юм чинь эмээнэг юунд явдаг байхгүй юу? Биеийн тамирын чирэгжүүлтийн танхим. За тийм. Манай хөгшчүүд бол чөлөөтэй ярьж штэ. Хорндоо юу? Тийм. За. Тэгэж өлөөтэй сайхан бие арна авч өгнө. Ер нь одоо тэгэж бидний үеийн насны дээр үеийн улсуудыг харьцуулаад бид нэр арай залуу ч юм шиг өөрсөнд тэгэж бодогдоод байна. Тэр өмсөн говц бие авч үж байгаа байдал эднээс л хамаардаг юм байлээ л дээ. А тэгэж хийжсэн ажил эднээс бас их хүнд хийцгэн физикийн хөдөлмөр хийжсэн улсууд бас эрт төгшөрсөн ч байх юм уу те. Үгүй ер нь бол одоо би над чиг нээлттэй олон байгаа гэж бодож байна. Жохом яг хандаж асууч шалгах юм байна. За тэгээ та хоёртай амжилт хүсье. За энэ подкастыг үзэж байгаа бүх хүүхдүүдэд аз жаргал, эрүүлэнхий хүсэн ерөөдөө эмээ. Утгүй явлаа эмээ Монгол руугаа. Өгнөө маань намайг дуудаж байна. Өгнөө санжин, гэрээ санжин гэхдээ Мюнхенд гоё байлаа. За баярлаа. Эм хүлээлтийн өрөөнөөс Ариунагийн имэй намжим. Зая. Гур байла. Баяртай. За баяртай.